Тамчал Тэнгэрлийн төрийн ордноос бэлтгэсэн мэдээс сурвалжлагыг одоо хүргэе. Улсын хурал эрчим хүчний салбарыг зах зээлийн харилцаанд нийцүүлэхүүднээс зарим талын зохицуулалт хийхээр болжээ. Холбогдох тогтоолыг өнөөдөр батлан гаргасан байна. За эрчим хүчний салбар дахь төрийн өмчийн аж ахуй нэгж болон нүүрсний томоохон уурхаануудын хувьд өнгөрсөн хугацаанд гадаадын хандивлэгчдаас тодорхой хэмжээний зээл авч хэрэгэлсэн. Гэвч үнийн өсөлтөөс болоод зээлийн дарамтанд ороод байгаа. Тиймээс үнийн өсөлтийн зөрүүгээс болж үссэн нэмэлт ачаалал эрсдлийг нь засгийн газар хариуцах хэрэгтэй гэж улсын хурал үзлээ. Тэгэл өргөн барьсан төсөл дээр засгийн газрын хүлээж авах боломжгүй гэсэн заалтыг энд оруулж ирсэн 7-р заалтаар 7-р заалтаар 20 гаруй тэрбум 30 тэрбум төгрөгийн өрийг барагдуулах асуудлыг 1-дүгээрт нь 2-дүгээрт нь энийг бас тэр 1-дүгээр заалтын төгсөлд бичсэн байгаа шүү дээ. Хүүгийн төлбөр. Та бол одоо тэр 140 метрүн тэлсэн 140 нь үнийн зөрөө ханшны зөрөөний одоо 140. А тэрнээс гадна тэр 1-дүгээр урт хугацаа зээлийн ба үндсэн хүүгийн төлбөрийг барагдуулах асуудлыг судлах гэж. За харин Багнуур, Шивээовоо болон бусад нүүрсний уурхайг түшиглэн цаашдаа эрчим хүчний шинэ их хүүсвэр байгуулъя. Бас 3-4-р цахилгаан станцуудын хүчин чадлыг нэмэгдүүлж өргөтгөх гэсэн чиглэлээр улсын хурал шийдвэрээ гаргаад байна. Харин гишүүн инкватын хувьд эрчим хүчний алдагдлыг бууруулахад л гол нь анхаарах шаардлагатай гэсэн байр сууриа сандлаа. 3-4-р цахилгаан станцын хүчин чадал бол онлын хувьд бол Улаанбаатар хотод хүрч байгаа. А ганцхан хэрэглэгчтэй өргөхтэй түүнийхээ 50 хүртэл үеийг алдаад байгаа юм. За харин гэр хорооллолт шинийн цагаар цахилгаан халаагуур ашиглах асуудлаар бодлого боловсруулах гэсэн саналыг гишүүн ган төмөр гаргаж гишүүдээ олонхон дэмжлээ. Хэрв цахилгаан халаагуур хэрэглэвэл утааг бууруулахд чиглэсэн зөв зохицуулт болно гэж гишүүд үзэж байна. Тэрний инженерүүдийн ур чадварыг ийшээгээ хандуулад эрчим хүчний яамны санаачлагтайгаар энэ шинжлэх ухааны академик дайчилж хагаад үнэхээр бид энэ цахилгаан халаагуур гэдэг юм дээр тодорхой шийдлүүдийг гаргаад ингээ явах боломжийг л тийм бодлогыг л боловсруулад оруулаад ирээч л гэж. За улсын хурлын гаргасан тогтоолын дагуу эрчим хүчний үнийг чөлөөлөх чиглэлээр мөн л тодорхой зохицуулт хийхээр болоод байна. Тухайлбал 2014 он хүртэлх хугацаанд аж ахуй нэгжүүдийн эрчим хүчний үнийг зах зээлийн нөхцөлд нь хүргэе. Ингэснээр аж ахуй нэгжийн 1 кВт цахилгааны үнийг 76 төгрөг байгааг 96 төгрөгт хүргэе гэсэн тооцоо хийгээд байна. Харин айл өрхүүдийн хэрэглэсэн 150 кВт хүртэлх эрчим хүчийг одоогийн үнээр нь тооцож байхаар тогтлоо. Онлын хувьд бол Улаанбаатар